Мен Дамор киночтой. Энэ удаагийн киногоор та бүхэнд алдарт зохиолч Стивен Кингийн зохиолоос сэдэвлэн бүтээсэн Shawshank Redemption буюу Shawshank-аас оргосон химээх дэлхийн шилдэг киног чадан ядан ярьж өгөхөөр бэлдлээ. Энэ удаагийн киног гал зүү кино сувхтай хамтран хүргэж байна. За тэгээд дардгийн удаа мартлахгүй дараарай. Ингээд киногоо эхэлцгээе. Киноны гол дүрулах Энди Дефрейн. Намуухан ай сонсонгоо машиныхаа урд хайрцагаас дааванд болттай буу гаргаж ганцаараа баргал шил арих уугаад ямар нэгэн ноцтой зүйл дотроо төлүүлж уугаар кино эхэлнэ. Үйл явдал Эндиг яллаж буй шүүх хурал руу өсрөх болно. Тэрээр эхнэрээ бас нууц амаргийг нь алсан хэрэгт буруутгагдаж угааж. Энди өөрөө алаагүй гэсэн боловч нотлох баримт түүний эсрэг эргэн. Ингээд томоохон банкны захирал байсан Энди маань эхнэрээ нууц амаргатай нь хөнөөсөн хэрэгээр хоёр дарааллан бүх насаараа хоригдох ялаар шийдэх үлдэг. Түүний амьдрал ганц буруу сонголтоос болж орвонгоороо эргэжчихлээ. Үүний дараа киноны бас нэгэн чухал дүр болох Алдарт Морган Фриманы тоглосон Рэд гэх дүр бидэнд танилцуулагдана. Тэр бол шоронд аль хэдийн 20 жил болсон лоохор нэгэн. Шоронд жинхэнэ арга олчихсан хөгшин бачка юм. Рэд юу л бол юуг олж чадна? Тамих, арх, бас бус эд зүйлсийг. Ер нь шоронгийн их дэлгүүр л гэсэн үг. Шинэ хоригдлууд ирэх үед хуучны луухрууд тэднийг тэсэн ядан хүлээж байсан мэт тойрон ойрлолдох болно. Харин Рэд болон тэрний хэсэг нөхөд хүмүүсээс зайтай. Өндөрлөг газар зогсож шинэ хоригдлууд дээр уламжлалт бооцоогоо тавьцгаана. Рэд бол угийн гэр ханиудтай нөгөө хідээсээ ухаалаг хүн учир Эндиг онцолж бооцоогоо өсгдөг. Хин шоронгийн анхны шөнөө давж чадахгүй вэ гэх бооцоо. Түүний дараа шоронгийн дарга хоригдлуудад өөрийнхөө дүрмийг танилцуулна. Энэ шоронгийн дүрм ихэнгийн. Нэгдүгээр дүрм. Миний шоронд бурхны нэрийг доромжолж болохгүй. Хоёрдугаарт нь та нар өөрсдөө явандаа ойлгох болно. Асуулт байна уу? Нэг азгүй хоригдл. Бид хизээ юм идэх вэ? Хамгийн хэрц хий хэнэгч. Бид чамаа гэдгэхтэл чи идэх болно. Хөөрхий залуу хэнэгчд цохиулсны дараа шинэ хоригдлууд ариутгалд орно. Яг л баахан амьтантай харьцаж байгаа юм шиг шоронгийн хинэгчд муухай ашилсаар. Ариутгал арай хийж нэг юм дуусч, шинэхэн хоригдлууд маань шоронгийн бүх давхраар шалдан явснаар өрөө өрөндөө орно. Рэд болон түүний нөхдийн хинэн бооцоогоо авах бол, шоронд ирсэн шинэ хүмүүсийн хинэн төрүүлж, ойлж унжиж, солиорох бол. Хөөрхий энэ бүтүүн. Лоохруудын үг хилнээс болж тэсэлгүй ойлж, өөрийгөө буруугүй хэмээн хашгирсаар шоронгийн хамгийн хэрцгий хинэгчд үхтлээ зодуулна. Рэдийн тамаг буруу байжээ. Энди ганц чуудаа ган хийсэнгүү. Дуугүй бодлогшорсоор анхны шөнийг өнгөрүүллээ. Эндигийн шоронд ирээд анхны ярилцаж эхэлсэн хүн бол шоронгийн их тэлгүүр болох Рэд юм. Энди Рэд дээр очоод намайг Энди Дефрейн гэдэг. Авгаага алдаг санхүүж үсттэй. Яах гэж алсан юм? Би хорогоогүй. За тийм дээ. Энэ дуугаа бүх хүмүүс гэмгүй шүү дээ. Чи юг л бол юг олж чаддаг гэлөө? Тэр үнэ. Ганц хоёр юм олж чадна шүү. Энди чулууны алх олж өгч чадах хэсгийг асуув. Харин Рэд нүх ухаж оргох санаатай юг ихтэн. Чи тэр алхыг харвал өөрийн ирэхгүй нэ дээ гэж хэлэхэд Рэд алх олж өгөхийг зөвшөөрнө. Энэ ярилцлагын дараа Энди Рэд хоёрын амд нүхтийн харилцаа эхэлдэг. Рэд Эндигийн захисан алхыг холбоо сүлбэгээ ашиглан олж авч бодохдоо тийм ээ Эндигийн зөв байж. Үнэхээр энэ алхаар нүх ухна гэвэл 600 жил болно үз гэж дотроо хэлээд номын санж Бруксэр дамжуулан Эндид алхыг нь өгүүлнэ. Эндигийн хувьд шорон тийм ч амар байсангүй. Шоронгийн азарганууд гэж хэлэгддэг хөгийн гарууд бүлэглэн дайрч Эндиг хүчирхийлхийг оролддог. Харин гаднаасаа доожоогүй номоо харагддаг Энди нилээн сайн зодонч байж. Архагуудтай зодолдож, зодож, зодуулсаар түүний шоронгийн эхний 2 жил хүнд хэцүү нөхцөл байдал дотор өнгөрнө. 1949 оны хавар шоронгийн захиргаа нэгэн шийдвэр гаргалаа. Үйлдвэрийн дээврийг сайн дураараа засах 12 хүний нэрсийг сугална. Гадаажлах гэдэг бол хоригдлуудын хувьд жаргал гэсэн үг. Бүгд л нэрсээ бичээд өгцгөн. Харин шоронгийн их дэлгүүр Рэд ийм сайхан завшааныг ашиглаж өөрийн танил талаараа. За нэг ясандоо арын хаалгаар гал хамуудыгаа болон Эндиг ажилуулахар болно. Энэ дээвэр засах ажлын үеэр Эндигийн шоронгийн амьдрал тис өөр төвшөнд очдог. Энди Рэд болон түүний нөхөд үйлдвэрийн дээврийг засаж байла. Тэднийг харгалзаж байсан хэрцгий хянагчин яриа Эндигийн анхаарлыг татна. Хэрцгий харгалзагчийн ах нь хүүхдээ төвөнд 35 мянган доллар гэрээсэлсэн юм байна. Хэрцгий харгалзагч бол хогийн бодолтой хүн гэдгийг энэ хэсгээс бид харна. Тэр өгсөн ахыгаа доромжилж үлдээсэн мөнгөнд нь сэтгэл хангалуун бус байх нь тэр. Харин өөр нэг хянагч тэрнийг 35 мянган доллартай болсныг сонсоод 35 мянга хөөх ямар гоё юм бэ?
чи чинь баяжчихжээ гэхэд хөгийн харгалзагч нөгөөтэй хандан. Мал минь татврынхан энэ мөнгнөөс талын авна гэдгийг ойлгож байна уугүй юу? Химэн ондуудсан. Энхүү татврын талаар гоншихынж байхад нь Энди хийж байсан ажлаа орхиод хэрцгий харгалзагчийн ард очоод шууд ноён хэйдлээ. Та их нартэ эдэгдгүү химэн асуув. Хэрцгий хэйдлийн ууралж бороо хава гаргаад өдөөд байна уу? Хүн өдхөр ямар байдгийг үзүүлж болно шүү гэж зансан маягтай хэлэхэд Энди таны асуудлыг их нартэн шийдэж чадна. Мон өхмөр байгаа биз дээ гэж хэлээ тэрнийг Дэврэс шидэхэр зансаар авч явна. Энди та 35 сая доллар өөртөө үлдээмээр байна уу? Харгалзагчийг зогсоход нь Энди хэрхэн тэр бүх мөнгөө татваргүйгээр авч үлдэх боломжтойг нь мөн хуульчаар хийлгэвэл үнтэй учраас Энди бүх бичиг баримтаа аваад ирвэл үнгүү хийж өгье гэж татгалзахын аргагүй санал тавьдаг. Энэ бүгдийг хийж өгсөний хариуд нь зүгээр л хамтрагчдад 3-3 шил пив авч өгөхийг хэрцгий харгалзагчаас хүсдэг. Нэг ч удалгүй Энди харгалзагчийн мөнгөний асуудлыг шийдсэн бололтой. Хэдли сайхан аашилчихсан. Дэвэр янзалж байсан хоригдлуудад пив өгч сайхан хүүтнэр нууцгаа гэж хэлнэ. Рэд болон тэрний нөхөд Эндигийн хийсэн ажлын хариуд наранд гарчсан байгаа мэт жаргалтай харагдана. Харин Энди хүүтэн пив уухыг санал болгосон найздаа зүгээрээ би уудаггүй гэж хэлдэг. Манай Эндигийн хувьд шоронгийн Дэвэр дээр жаргалтай байгаа найзуудаа харж суухыг л таатай наргагүй үйлддэг. Архинаас олч нэг удаа алдаж байсан хүн шүү дээ. Энди өрөөндөө шатрын бод чулуугаар хийж байгаад ханан дээр сэлгэгдсэн өмнө нь байсан хоригдлуудын нэрсүүд байхыг анзаарч өөрийнхөө нэрийг бичих гэтэл хан эмтрэхэн тэр. Ингээд дүрс солигдож Энди кино үзэж суугаа Рэд дээр ирээд чи юуг л бол юуг ол чадна үсттэй. Хаяа хүнд тусалж юм олж өгнө. Чамд юу хэрэгтэй? Кинон дээр гарч байгаа эмэгтэйн зургийг хүсэх байна. Рэдэд олж чадахгүй зүйл байна гэж юу? Мэдээж үгүй. Жүжигчин эмэгтэйгийн зургийг 2-7 хоногийн дараа Эндид олж өгөхөр болно. Тэгээд Энди кино үзүүлж байсан газраас гарахад газаргууд оталтад оруулна. Тэрнийг өдөж элдв бусаар сүрдүүлээд хүчиндэх гэж оролддог. Хүссэн зүйлийг хий гэхтэн Энди өөрийн мэдлэг дээр тулгуурласан үгээрээ хариу хэлж тэднийг айлгана. Эндиг яаж чадаагүйтэй газаргууд ууралан бараг л өвхтлэн зодддог. Хөөрхи Энди нэлээд удаан эмлэгт хэвтэж харин тэрнийг зодсон Багс гих эр сахилгад долоо хондог. Багс сахилгаас гарan дончтой гихч нь алхаж, өрөө рүүгээ орохт нь Эндигийн тусалсан хэрцгий харгалзагч зогсож байх нь тэрэ. Багс яагаад? Надад туслаарай. Туслаач тээ. Эй хөөрхи Багс минь дээ. Хэрцгий харгалзагчд тахир дутуу болтлоо задуулчихлаа. Тэр өөрөө бие засч чадхаа байчихсан. Энэ байдал нь насан туршид нь үргэлжилнэ. Энэ явдлаас болж манай Энди халдаж хөг их нэр хүндтэй боллоо. Шоронгийн хамгийн нөлөө бүхий хоригдл болсон л гэсэн үг. Харин Багсиг өөр шоронд шилжихийг харж зогссон Рэд болон тэрний найзууд нь Энди гимлэгээс гарахт нь бэлэг өгөхөр шийднэ. Газар шорооны ажил хийхдээ янзан бүрийн сэлбэр хийх чулуунууд цуглуулж бэлдээд дээрэс нь Эндигийн хүсэж байсан жүжигчин эмэгтэйн зургийг үнгүй олж өгдөг. Шоронгийн нэг өдөр гинэтхэн өрөөнүүдийг нэгжих үзлэг эхэллээ. Эндигийн өрөөний ээлж ирэхэд тэрний өрөөг самран нэгжих нь тэр. Шоронгийн дараа Эндигийн өрөөнд орж гарт нь байгаа библийг аваад дуртай ишлэлийг нь асууна. Энди тиймээс сэрэмжлэгтэн. Учир нь гэрийн эзэн орой эсвэл шүүн дунд эсвэл дахиад донгодоход аль эсвэл өглөө хизээ ирэхийг та нар мэдэхгүй. Дараа Маркийн 13 дугаар бүлэг надад таалагддаг юм. Харин миний хувьд ертөнцийн гэрэл бол бий байгаа юм. Намайг дагадаг хүн харанхуу дотор явахгүй. Харин амийн гэрэлтэй болно гэж айлдав. Гэхдээ Энди Йоохны 8 дугаар бүлэг. Чамаг би сайн санхүүч гэж сонссон. Хүн ер нь мэрэгчлээ тас орхиж болохгүй. Гэд Эндигийн ханандах зургийг харж би энийг сайшаадгүй юм. Яхав нэг удаа бол чамд зөвшөөрч болох л юм. Амарт очгож. Библий ав. Эндэл чиний аврал байгаа. Тимэ эрхэмэ. Шоронгийн гинтийн шалгалтгүй зүгээр л Нортон даргын Эндиг туршиж үзэх гэсэн явуулга байж. Шалгалтын дараа Шоронгийн дарга Эндиг өрөөндөө дуудана. Угаалгын газар ажиллах ямар байна? Нэг их сайн бишээ. Ийм боловсролтой хүн арай өөр ажил хийсэн нь дээр байх. Ингээд Энди Шоронгийн даргын тушаалаар хөгшин бүрүүгстэй хамт номын санч боллоо. Номын санг хөгжүүлэхийн тулд Энди Шоронгийн даргатай зууз болсноо ашиглаж мужийн захиргаанд захтал бичээд санхүүжилт хүсэх болно. Энэ захиага 7 хоног болгон явуулдаг байлаа. Эндиг номын санд ажиллаж эхэлснээс хойш Шоронгийн даргаас авхуулаад тэнд ажилладаг бүх хүн санхүүгийнхээ асуудлыг манай хүнээр шийдүүлнэ. Энди шоронд санхүүж хийж ачаалал ихтэй болсон учраас туслахтай болно. Тэр нь мэдээж тэрний найз
Рэд. Нэг өдөр номын санд сонин зүйл тохионо. Эндигийн нөхдийн нэг болох хөгшин Брукс хэйвүүдийг алхаар шийдэж хүзэмд нь хутга тулгадаг. Манай хэдэж нилэн ярилцсны эцэст Бруксийг одохгүй суллагдах гэж байгааг олж мэддэг. Брукс өөрөө би шоронгоос гараад амьдрч чадахгүй. Миний жинхэнэ амьдрал шоронд байгаа гэж зүтгэнэ. Харин Энди Рэд хоёр Бруксийг тайвшруулан хутгыг нь буулгуулж чаддаг. Тэгэхэд Брукс би эндээс явмааргүй байна гэж хуулна. Хөгшин Брукс шоронд аль хэдийнэ 50 жилийг өнгөрөөсөн байж. Тиймээс шоронд тасаж шорон яг л гэршиг нь болчихсон. Одоо тэгэд яая гэх үү? Брукс хуулийн дагуу суллагдлаа. Багада нэг л удаа машин харж байсан Брукс хаасайгүй машин болсон байхыг үзээд их л гайхна. Хөөрхий Брукс. Хяналтын албанаас өгсөн нэг өрөө байранд амьдарч дэлгүүрт худалдагч хийн. Энэ амьдралдаа нэг л тасаж өгдөггүй. Дахиж гэмт хэрэг хийгээд шоронд орох талаарч бодно. Гэхдээ Брукс дахиж муу мухайг үйлдэхгүй гэж шийдээд хар хослол өмсөж жижигхэн тонгорог гаргаад ширээндээ гарч сүүлчийн үгээ хананд сийлнэ. Энд Брукс байсан. Киноны гүнгүнзгий утга агуулах энэ хэсэгт хүмбэр дотроо бодлого шурхах нь зайлшгүй үзээ. Эндигийн мужийн захиргаанд талаа хоног болгон бичиж байсан захианы хариу ирсэн байлаа. Ном, пьянз, $200 явуулж. Дахиж тэрнийг захиа бичих хэрэггүй гэсэн утгатай хариу бичжээ. Шоронгийн хуйг чэж азтай юм аа. Би 6 жил хөөцөлдсөн. Одоо нэг биш 2 удаа бичиж байна. Харгалзагч тэнэглээд яах вэ? Бүгдийг нь хураагаад талдхи. Намайг эргэж ирэхэд энд юуч байх ёсгүй шүү. Тэр хооронд энди захиргаанаас ирсэн зөвлөсийг харж нэгэн пьянз олж жорлонгийн хаалгыг төгждөг. Шоронгийн чангарагчийг ажилуулж нэгэн дууг тавихад бүх хоригдлуудын анхаарал дуунд татагдана. Эмэгтэйг юу дуулж байгааг мэдэхгүйч бүгд л зогт тулсан дотроо бодлогширна. Шоронд зоргоороо хаашилсан эндиг зүгээр өнгөрөөсөнгүй. Сахилгад 2-7 хоног хийн. Эндиг сахилгаас гарахад Рэд дахин нэг удаа магадланд орж татгалцсан хариу авдаг. Уг нь бол Рэд их л хүмүүжсэн байлтай. Бүх насаараа хорих ял хивээр үлддэг. Хүний нэг удаагийн буруу үйлдэл бүх насаараа харамсах тэр амьдралд хөдлөх юм да. Рэд эндид тухайн цагта одолж байгаа эмэгтэйчүүдийн зураг өгдөг. Учир нь тэрнийг тийм зургийн дуртай л гэж боддог байсан байх. Харин энэ хооронд шоронгийн дараг хоригдлуудыг ашиглаж янз бүрийн төсөл хэрэгжүүлж байгаа нэртэйгэр мөнгийг ёстой л нэг саах шиг болно. Даргын олсон доллар болгоны цаана манай Энди сууж санхүүг нь хөтөлдөг. Харин Рэд Эндид санаа тавьж хэрвээ холбооны мөрдөх товчооныхан энэ мөнгийг сонирхоод ухаж эхэлвэл чамайг даргын хамсаатан гээд мэдчих шүү дээ. Тийм ээ. Гэхдээ намайгч даргаагч сэжиглэхгүй. Тэгэд хэнийг вэ? Рэндл Стивенсиг. Хин гинэ? Нэг хүн бэ. Тэр хүн л энэ бүх мөнгөний учрыг мэднэ. Тэр л бүх мөнгийг угаадаг. Цагдаа нар тэрнийг олж чадвал бүх юм өнгөрөө. Ямар хүн юм бэ? Хий үзэл. Хоосон хүн. Зохиомол баатар гэхүү дээ. Би өөрөө зохиосон юм. Үнэндээ бол тийм хүн байхгүй л дээ. Цаасан дээр л байдаг. Энди яалтч байхгүй ухаалаг нэг юм аа. Өөрийн мэдлэгийг ашиглаж байхгүй хүнийг зохиож. Бүр түүндээ гэрчилгээ, үнэмлэх, даатгалын дэвтэр хүртэл бий болгож даргаа болон өөрийгөө холбооны мөрдөх товчноос хамгаалсан байж сэрэх товч юм да нэрэ. Энди Рэдэд хандан чи боддоо. Би наранд байхдаа хамгийн шулуун шударга хүн байсан бол нарсанд ороод би гэмт хэрэгтэн болсон гэж хэлдэг. Энди Рэд хоёр ийн ярилцаж байхад шинэ хоригдлууд ирнэ. Тэдний дунд байх Томи гэх энэ залуу хулгай хэрэгээр 2 жилийн ял авчээ. Томи бол их л яраасаг залуу. 13 настайгаас шоронгоор явж байгаа тухайга Энди болоод түүний нөхдөд хэлнэ. Бүлтвэлт үсэрч байгаахан сонссон манай Энди мэрэгчлээ солиул яасан юм бэ? Юу л да чи сайн хулгайч биш юм байна. Өөр чиглэлээр явсан дээр юм биш үү? Том уурсан. Чи юугаа мэддээ? Өөрөө ямар хэрэгээ суулсан юм? Би юу? Өмгөөлөгч суулсан юм аа. Энд байгаа бүх хүмүүс гэмгүй. Чи мэдээгүй юм уу? Тэгээд нэг юм Эндигийн хэлсэн үгийг ойлгосон бололтой Томи Энди дээр очиж дунд боловсруул эзэмшгэд туслаач гэж гуйна. Ингээд Энди Томид бүр цагаан толгойноос нь эхлээд заадаг. Киноны бас нэгэн гайхалтай хэсэг. Рэдийн өгүүлэмж. Тэрээр бас нэг юм. Шоронд цаг хугацаа удаан явдаг. Тиймээс байнга л юм хийх хэрэгтэй. Нэгэн шуудангийн марк цуглуулдаг бол нэгэн шүдэнцний хайрцагаар байшин байрна. Харин Энди номын сан байгуулсан. Одоо шин түлхэц хэрэгтэй байлаа. Энэ нь Томи болсон. Ягаад Энди хэдэн жил чулуугаар сэлбэр хийж хананда мөрөөдлийн хүүхнүүдийн зураг өлөгдөг байв? Шоронд солиорохгүй тулд хүн юу ч хамаагүй хийх ёстой. Томи Эндитэй хамт сурч мэдсэн зүйлээ шалгуулах цаг боллоо. Шалгалтын цаг дуусахад Томи хариугаач сонсолгүй уурлаад гараад явна.
Харин дараа нь Томи өөрийнхөө бурууг ойлгоод Рэд дээр очиод тэрний гомдоосон талаараа ярилцсан. Тэгэхэд Томи тэр их ухаантай юм аа гэж хэлнэ. Рэд харин Эндиг банкны захирал байсан талаар нь дурсдаг. Тэгэхэд Томи ямар хэрэгээр ирсэн юм? Хүн хороосон юм. Тоглоод байна уу? Алан урчин гэж хэлгээд хэцүүл юм аа. Эхнэрээ нуу замрах тань хамт хөнөө ч гэсэн. Үүнийг сонссон Томи нэг зүйлийг санасан бололтой их л ноцтой царай гаргадаг. Тэгээд Томи Энди Рэд хоёртаа уулзаад өмнө нь хоригдож байсан газартаа нэг хоригдлолтой таарч байсан талаараа ярьдаг. Тэр хоригдол нь өөрийнхөө хүн хороосон түүхээ ярьж байхдаа ингэж хэлж. Би хотын захад байдаг нэг зоогийн газарт ажилладаг байсан юм. Тэнд баян тарган хулгайчууд их ирнэ. Би тэгээд нэг новшиг сонгоод гэрийн дэлбэлэхээр шөнө явлаа. Гэтэл нөгөө хүн сэрхээр нь буудаад унгацсан. Хамт байсан хүүхнийг нь ч буудсан. Хамгийн инээдэмтэй тэр муу хүүхэн их том банкны захирлын эхнэр нь олж таард юм да. Нөхрөө араар тавиад хуурч бич. Тэгэд нөгөө нөхөр нь цөлөөсөнд явсан да хөрх. Үүнийг сонссон Энди шууд шоронгийн дарга дээр очиод учир явдлыг тайлбарлахад мэдээж бүх юма хийлэгдэх дарга үгүйсгсээр байхын тэр. Энди шоронгийн даргаыг ухаан муутайгаар нь дуудаж эндээс гарахд туслаач би таны энд хийсэн зүйлсийг хүнд хэлэхгүй гэж хэлнэ. Энэ үгсийг сонссон дарга уурлж Эндиг бүр сар сахилгад хийчихдэг. Харин Эндиг сахилгад байхад нь Томи дунд боловсролын шалгалтандаа тэнцэж өгсөн байдаг. Үгэнч хөөрхи муу замаа орхиж чадвал Томи их ирээдүйдээ залуу. Энди Томиг ингэж л харсан байх. Томиг шал арчаад зогсож байхад нь шоронгийн дарга гадаа дуудуулна. Дарга. Томи, чи энэ яриаг хиндэж хэлэхгүй гэж амлаж чадах уу? Юу ч гэж тайлбарлах юм дээ. Эндид юу тохиолдсныг чи мэдсэн биз дээ? Тимэ эрхмэ. Би мэдсэн. Хөө минь. Би өөрөө хүртэл сонсоод итгэсэнгүй. Би одоо шүн унтж чадхаа болчиход байна. Ер нь тэгээд яах вэ? Энэ асуудлыг би яаж шийдэхээ мэдэхгүй байна. Чи ойлгож байна уу? Чи надад туслах хэрэгтэй байна. Энэ асуудлыг шийдэхин тулд би дотроо ихтэй байх ёстой. Эндид ярьдаг түүх чинь үнэн байсан уу? Тимэ. Цэвэр үнэн. Тэгвэл чи саяхан хэлсэн энэ үгэ Библ дээр гараа тавьж угаад дахиад хэлж чадах уу? Надад тийм боломж л өгч. Сайн байна. Сайн байна хүү минь. Гэд дутуу татсан тамхи хайж дээр нь зогсоод буудай харуул руу хараад холддог. Тэр үед харуул Томиг буудад олчихдаг. Шоронгийн дарга Эндид туслах нь битгий хэл. Үнэн дээр Эндиг өөрийнх нь бүх болохыг мэдэж байгаа болохоор суллуулах сонирхолгүй байж. Зүгээр л Энди шоронд тэрний хажууд байсан нь даргын хувьд ашигтай. Үүний дараа шоронгийн дарга Энди дээр ирж Томиг өгсөн гэдгийг дуулгана. Өгнө хөөрхи Томид суллагдахад ганцхан жилэл үлдсэн байсан шүү дээ. Шоронгийн дарга Эндид бид сэтгэлээ бариад цаашаа амьдрах ёстой. Таны ачлыг өөр хүн хийдэг юм байгаа биз? Би илвч чадахгүй. Тийм биш ээ. Харин ч бүх юм хуучнараа байна. Эстигвэс амьдар чинь хатаа шүү. Чамайг банд нарт дуртай азрагнуудын камерт оруулахад л чи өөрийн эрхгүй үхэхийг хүснэ. Номын сангийн тухай марцсан нь дээр. Газрын хөрстэй нь тэгшлэн. Харин номуудыг нь гадаа түүдэг галд шатаагаад зэрлэг эндаан шууд шиг тойрон бүжиглэн. Чи миний ярьсныг ойлгосон биз дээ? Би ухаан муутай байна уу? Ийм айхтар сөрдүүлгийн дараа Эндиг дахин нэг сар сахилгад байлгана. Цаг хугацаа өсөрч Энди сахилгаас суллагдаж гадаа хан налан сууна. Рэд тэрэн дээр очиж Эндиг эхнэрийнхээ үгсэнд өөрийгөө буруутгадаг тухай сонсон. Энди, чи эндээс хизээ гарах уу? Ирүү минь өвдгөндөө тулж бүх шууд унсан цагт л эндээс гарах байц. Би хаашаа явна гэж? Хаашаа? Зихүү таних уу? Мексикт байдаг юм. Номхон далайн ирэг дээрх тосхон. Мексикчууд номхон далайг юу гэдэг гэж? Мартамхай далай гэдэг. Бүгдийг мартдаг жаргалтай газар. Тэнд юу л бол юу бол чаддаг чам шиг хүн надад хэрэг болно. Гэхдээ Дрэд, энэ бол бүтэхгүй мөрөдл. Мексик тэнд, чи энд байна. Энийг ойлго. Энди нилээд шийдсэн бололтой. Тийм дээ. Чиний зөв. Мексик тэнд, би энд. Ганц л сонголт үлдэх шив дээ. Амьдр эсвэл үх. Энийг хэлээд Энди бослоо. Энди, эндээс чи гарах юм бол нэг газрыг олж очоорой. Би тэр газарт их нартэй гэрлэе гэж хэлж байсан. Шоронгоос гарах юм бол тийшээ очоорой. Тэгээд тэнд байх галтуулын чулуунд ороос чи нэг зүйлийг олох болно. Энди ингэж хэлээд цаашаа алхаад явлаа. Эндигийн бүх найзууд цугларч тэрнийг нэг л биш байна гэдэг. Бүгдээрээ анхаарал хандуулах хэрэгтэй гэж ярилцсан. Энди надаас нэрээ 2 метр уяа авсан штэ. Чи тэгээд өгчихсэн юм. Би яаж мэдэх? Энди амиа хорлох болов. Тэр хизээж тийм юм хийх хүн биш шүү дээ. Мэдэхгүй юм да. Хүн болгонд цөхрөх үе гэж байдаг. Энди бохир даргынхан ажлыг үргэлжлүүлэн хийсээр. Дарга нь тэрэнд хандаж энэ хувцсыг угаалгын газарт өг. Тэгээд миний гутлыг гялал зэтэл нь арчаарай. Ухаан суудагч нь сайн хэрэг. Чамгүйгээр эндэж хэцүү байсан шүү.
Эндэд шоронгийн дарагын хэлснээр бүгдийг хийж өрөөндөө ороход найзууд нь тэрэнд санаа зовнон байгаа нь харагдана. Рэд Эндэд бүрчих санаа зовоод унтж чадахгүй. Энди харин гартаа улс бариад сууж байх нь тэр. Шоронд түнэр харанхуй шүн дуусч өглөө боллоо. Тооллого болоход Энди өрөөнөөсө гарч ирсэнгүй. Харгалзагч ууралж тэрнийг янз бүрээр хилээд өрөө рүү нь очиход гайхалтай нь Энди тэнд байхгүй байлаа. Шоронгийн дараг гутлаа өмсөх гэтэл Эндигийн хуучин гутал байж байдгийн энэ үед дохиолол хангинах болно. Эндиг алга болсон мэдээ Шоронгийн бүх хэсэгт тарлаа. Шоронгийн дараг Рэдэс Эндигийн талар байцаахад хөрхи Рэдэд мэдэх юм юу ч байсангүй. Дараг энэ бол хуйвалдан тийм ээ? Энэ бол миний эсрэг зохиосон том хуйвалдан. Та нар бүгд оролцсон. Энэ ч гэсэн гээд ханан дээрх зураг руу чулуу шидэхэд хөндөй байдаг юм да. Дараг гайхсаар зургийг хуулахад Энди зургийн ард том нүх ухсан байх нь тэр. 1966 онд Энди Дефрэн Шоушенк шоронгоос орхсон. Тэрнээс олдсон зүйл нь шоронгийн хувцас саван илгэдсэн алх. Рэд би ийм алхаар нүхийг 600 жил малтах байх гэж бодсон. Энди харин 20 жил л ухсан. Энди ханан дээр нэрээ бичгээр алхаараас хилж эхлэхэд том хэсэг бутран унсан. Тэгээд л Энди нүх ухахаар төлөвлөгөө зохиож надаас хүүхний зураг авсан байж таархна. Үйл явдал ухарч Энди шоронгийн дарагтай сүүл дуулдсан хэсэг рүү очино. Энди даргаынхаа бичиг баримтыг сольж хэлснийхэн дагуу гутлыг маш сайн тосолсон ч өөрөө өмссөн байж. Шинэ гуталтай Эндиг хинч анзаараагүй. Мөн тэгээд ч зогсохгүй. Даргаынхаа хувцсыг хүртэл дотуураа өмссөн байх нь тэр шүү. Энүүгээр зогсохгүй. Даргаасаа өөрт хэрэгтэй бүх материалаа нууцаар авч ууданд хийгээд ухсан нүхрээ мүлхэж муусны сувгт очоод усны хоолойг аянг цахих дуутай зэрэгцүүлэн цогсоор нүхэлж чаджээ. Тэгээд Энди баас шилсэн дундуур ирэх чөлөөр үгэ тэмүүлсээр 500 метр газар буюу хөл бөмбөгийн дөрвөн талбай нийлүүлсэнтэй тэнцэх газарт мүлхэж оргожээ. Хүмүүс шоронд Эндиг хайн өмөлдөж байхад нэгэн залуу мөнгө хадгалуулсан банкнд орж байла. Өмнө нь тэр залуу зөвхөн цаасан дээр л байсан бол одоо жолооны үнэмлэх, даатгалын дэвтэр, төрсний гэрчилгээт, гарын үсгэн хүртэл жинхэнэ. Цоо шин баян залуу бодтоор гарч ирлээ. Энди банкнаас чек аваад халаасалж, банкны ажилтан эмэгтэйд нэг тогтуутай зүйл өгч хаягаар нь явуулж өгөхийг гуйв. Тэр өглөөдөө өмнө нь зөвхөн цаасан дээр л байсан залуу шоронгийн дарагын хууль басаар олсон бүх мөнгө олох 370 мянган долларыг халаацлаад хотоос явдаг. Харин Эндигийн тогтуутай зүйл нь Шоушенк шоронгийн бүх булхай, даргаынх нь Лувр, хахуул зэргийг илчилсэн баримт байдаг. Шоронгийн дарга өөрийн сейфийг ухах үед Эндигийн үлдээсэн бичиг баримт болон Библ нь байхыг харна. Библ дээр нь ингэж үтсэн байлаа. Эрхмээ, та Библ давралд байгаа гэж зөвхөлж. Энди Дюфрэ. Энди алхаа Библийнхэн гол цэвэрхэ нуучдаг байжээ. Хөөрхи шоронгийн дарга баригдхийнхээ өмнө ямар ч найдваргүй болж өөрийнхөө амиг хорлдог. Юу бодож байсан бол доо? Энэ үйл явдлын дараа Рэд дахин хурлаар орж шоронгоос суллагдана. Ингээд Рэд 40 жил ял эдэлж суллагдаад улсаас зааж өгсөн байшинд амьдарч бас нэг ажилд орсон нь яг л Брүксийн туулсан зам. Рэд ч бас Брүкс шиг нийгмийн амьдралд тасч өгөхгүй л байлаа. Рэдийг ганц торгойж үйлсэн зүйл нь Эндид өгсөн амлалт нь юм. Амлалтаа биелүүлэхийн тулд Брүксийн нэрний хажууд Рэд ч бас энд байсан гэж сийлээд аялалд гарна. Нилээд явсны эцэст Эндигийн хилжүүлсэн модыг олж чаддаг. Ганц содон чулуунд ороос хайрцагтай мөнгө захаа байхыг олоод захаагаан задалж уншина. Энди Рэдийг өөрт нь хэрэгтэй нэгэн гэдгийг хэлээд найз минь үргэлжлүүлэн намайг олж ирээрэй гэж бидсэн байлаа. Энди хүслээ биелүүлж Мексикт аль хэдийн очжээ. Киноны маань төгсгөлд Рэд номхон далайн ирэг дээр зав янзалж байгаа Энди дээр инээмсэглэн очиж байгааг бид бүгд үзнэ. Сэтгэл хөдлөгм гайхалтай төгсгөл. Киночид сувгийг сонгож үзсэнд баярлалаа. Сабдарч биднийг дэмжээрэй. Дараагийн киногаар уулзацгаая. Түр баяртай.